За өглөө хөтөлбөр үргэлжлүүлж яах үзэгчтэй. За өглөөний цочны үзэгч та бүхэнд уулзуулахад бэлэн болсон байна. За студид маань за бид бүгдийн за сошиал орчин төр төс маш сайн мэдэх баг. За англи хэлний одоо багш гэж болох баг тий. Аа контент бүтээгч гэдэг. Аа контент бүтээгч. За анар маань хүрэлцэн ирсэн байна. За өглөөний мэнд төргийн сайхан амарсан уу? Өглөөний мэнд сайхан амарч өдрлээ. За анартай илүү танилцъя эхлээд. За ямар мэрэгчлэлтэй хаан сурдаг мэтчлээ. За а намаг Анар гэдэг Иванови Анар. За би одоо 2 сар төр үргэж байгаа. Тэгээ оюутан Литв Монголиа гэдэг Монгол Улсын Америк сургуульд сурдаг. Монгол Улсын Америк сургуулийн салбарт сурж байгаа. За тэгээд маркетинг бизнесийн чиглэлээр суралцаад явж байгаа. Одоогийн байдлаар болохоор ерөөдөө контент хийгээд явж байгаа. Тэгээд энийхээ хажуугаар сургуулийн төв ажиллаж байгаа. Тэгээд дахиад маркетинг медиа компанитай болцсон. Тэгээ тэр их бас үйл ажиллагаа явуулсан. За одоо хорь хүрчихэж ямар их юм хийдэг юм бэ? Бас фитнес хийж байгаа. Ядрагт. Аха. За юуны төрөнд үзэгчд маань ерөөхдөө англи хэлээр нь контент хийдгээр нь ч юм уу тий сонголтын төв ажиллуулгаар нь илэнхийдээ сайн мэдэх байх гэж бодож байна. Тэгээ эхлээд ерөөхдөө англи хэлний хандлаар бас товчхон хэдлээ ярилцъя тий. Яг нэг хизээс эхэлж яаж сургалтаа эхлүүлсэн бэ гэж гэдэг юм уу? Контент хийх санаа яагаад төрсэн бэ гэдэг ч юм уу? Тэр талаар ярьж байна. Окей. Яг анх контент хийх болон англи хэл заах гэдэг зүйл нь ерөнхийдөө яг нэг дор зэрэг хэлсэн. 2022 оны 1 сард одоо яг жилийн өмнө хамгийн анх контент хийгээд тэг сургалтын төв эхлүүлжсэн. Тэгээд контент хийх өмнө яг сургалтын төв эхлүүлжсэн аахгүй. Тэгээд тухайн үед яажсан мэхлээр сургалтын төвөө эхлүүлээд тэрнээс өмнө болохоор би ингээ хуваараа онлайн хичээл зааж үзээд тэ мөнгө төгрөгөө цуглууллаа тэг ингээ оюутан мөнгөгөө тэ тэг ингээ хөрхөө өөрөө ингээ авч байгаа тэгээд би нөгөө бас бие даагад ганцаар амьдэрдэг нөгөө нэг төлөх түрээстэй тэ авч идэхстэй хоолны мөнгө хэмшлэнгээр ингээ эхэндээ бол ингээ за юу ч гэсэн ингээ англи хэл мэддэм чинь тэрээга заагаад хоолны мөнгөг олоод гэдэг зорилготой эхэлчихсэн байхгүй а тэгээ яванда за эн чинь ингээ болоод ахах юм байна ингээ танхимтай болчих тэ хүмүүс айгу сонирхт юм биш тэгээд тэгээд тахимтай болоод тахим төрүүлээд те яг ингээд хичээлээ явуулаад яг нэг ихний яг бизнес маань ингээд гоё явах гэсэн чинь маркетинг байх болцсон. Хинч намайг мэдэхгүй учраас хинч над дээр ирэхгүйсэн байхгүй юу. Тэгэд энэ дээр ерөөхдөө яг за контент хийгээд хүмүүст ингээд англилийн зааж өгөөд тэгхэм бол буцаад хүмүүс сонирхоод ирэх юм болоо гэдэг хөшөөргөн дээрээс ерөөхдөө аах контент хийж хэлчихсэн. Тэг яг хуу контент хийх гэдэг маань маркетинг гэхээс илүү би зүгээр ядаж ингээд хүмүүст бас танигдах хэрэгтэй юм байна. Тэгэх юм бол хүмүүс бас нэгдүгээр ирэх ба хоёрдугаар тэгэх юм бол анх би өөр англи хэл сурч явахдаа ингээд уцааг үүлэж байгаа л ер нь бол англи хэл сурчсан байхгүй юу? Одоо YouTube ухаж байгаа л те эсвэл ингээд янз бүрийн бичлэг үзэж байгаа эсвэл дуртай ингээд хүмүүсээ дагаж байгаа. Тэр гадаад хүмүүсээ оруулсан тэр нөгөө постэр, зураг, бичлэг, видеонуудыг бүгд нь ингээд англи дээр нь үзсээр байгаа л нэг мэдсэн чинь ойлгодог болсон. Тэг ингээд бас үргэлж илэрхийлдэг болсон байна. Тэгэхээр ийм зүйлийг ягаад би ингээд бас хүмүүст түгэж болохгүй биз дээ. Хүмүүс ингээд уцаг үйлгэж явахта нэг минутын дотор ингээд нэг таван үг хэжилчээд өнгөрөөд ахын болвол байж болохгүй гэж бодоод зэрэхэд контент эхэлчихсэн. Тэгээд контент маань явсан. Нэг жижигхэн өрхөн маркетинг хийх сүллөөр болсон байна. Тэг хүмүүс намайг ерөө таних өөрөөр сургалтын төв маань бас ингээд хүмүүс ирдэг болсон. Тэгээд одоогийн байдлаар бол би өөрөөр сэжэл байхгүйгаа. Тэгэхээр би ч нөгөө нэг юм мундаг англиний багш аймар тийм яг альбиасныхын хүн биш учраас сургалтын төв ажиллуулдагаар ажиллаулж байгаа. Гэхдээ яг нөгөө альбиасныхын заах эрхтэй тэгээд сайн заадаг залуу гол нэрч хүчтэй тийм багш нарыг аваад ажиллуулад явж байгаа. Сургалтын төвд нь ер нь ойролцоогоор хідээс хідэн насны хүмүүс хамрагддаг вэ? Ер нь бол бүх насныхан гэж ярьдээ. Тэгээ манайхтай болохоор хамгийн багадаа 13-тай хүүхдүүд ер нь бол авдаг. За тэгээд үнэхээр англи нь бас нэг гайгүй хоцрогдохооргүй төвшөнд очсон одоо 10-та 11-та хүүхдүүд байдаг шүү. Тим хүүхдүүд бас орж ирэх боломжтой байдаг. Тэгээд хүмүүс айгүй доод лимит асуугаад байдаг гэсэн. Дээд лимит бас айгүй чухал байдаг. Дээшээгээ бол ер нь бол нэг хязгааргүй. Гэтэл хүмүүс болохоор нэг 40 хүртэлх насныхаа айгүйх орж ирж суудаг. Орой 7-ын ангид бас сүүлийн хүмүүс амирх англи хэл сурах сонирхолтой болсон. Ажлын чиглэлээр гадагшаа өнөөдөр яарэ зөндөл юмс талцсахлахаар ер нь орой 7-ын ангид айгүйх насан туршид суудаг болсон. 30-эдтэй 40-эдтэй хүмүүс ч гэсэн. Тэгээд би тэрийг ер нь бол айгүй тийм мундаг нэрэл оройтхгүй шүү ингээд амар урамшуулдаг. Тэрэндээс ярьж байгаа нэг YouTube үзэж байгаа хэл сурцсан, утас сухаж байгаа хэл сурцсан гэдэг чинь тийм. Тэгэх хүмүүс яг тийм боломжтой юм. Ер нь хэл сурахад авьяас хэр шаардлагатай. Яг ямар нэгэн шин зүйлийг сурахад авьяас гэхээсээ илүүтэй тухайн хүний сонирхол, одоо passion гэж ярьдаг шүү дээ. Яг ингээд хүсэл тэмүүлэл гэдэг зүйл амар чухал байгаа байхгүй юу? Үнэхээр би Япон явах хүсэж байгаа юм бол
би хичээл зэрэгэд Японд сурчин. А үнэхээр би одоо юу гэдэг гадагшаагаа сурах юм. Би үнэхээр амар гоё бит болох ингээд чист гэлээс хүсээд авах юм бол надад тэр ингээд тасгал хийгээд зовоод авах мэдрэмжээ сонир санагдахгүй гэсэн үг байхгүй. Тэгэхээр ингээд би бас зүгээр л миний хүсэл эрмэлзэл юу гэсэн мэгэл нэг тийм амар гадагшаа сурах нь тэр ихээс илүү. Би зүгээр л тэр нэг дуртай яриад дуртай үздэг хүмүүсийн ха ярьж байгаа юм л ингээд 100 ойлгочихсон ингээд хүссэн байхгүй. Тэгэл үздэд өссөн чи сурцсан. Ер нь бол тиймэрхүү. А тэгээд мэдээч ганцхан үзээр байгаа сурхаас гадна одоо ихтэй өөрийгөө хөгжүүлэн ярьж үзэн тэ хүмүүстэй ярьж үзэн хүрээлэл бас айгүй чухал. Мэдээч англи хэлтэй найзууд миний эргэн тойронд байсан. А тэд нартай бас айгүй англиар ярьдаг. А тэгээд гадагшаа явна гэдэг хүсэл эрмэлзэл бас байсан. Тэр ингээд ийм олон юмнуудын нийлбэр дундаас ингээд өөрийгөө зовоохгүйгээр англи сурсан. Андрей хэвд ерөөхдөө англи хэлний талаарх ярилцлагууд энэ ч гэдэм юм уу тий бичлүүдийн зөндөө үзчихсэн болохоор хүмүүс маш сайн мэдж байгаа гэж бодож байна. Одоо дээрэс нь одооноос эхэлж хизээс эхэлж эхлүүлээ бас нэг өөр шинэ хин бизнес эхлүүлсэн байгаа шүү дээ тий. Төнийхэн талаар бас гоё ярил танилцуулъя. А манаас англины сургалтын төв болохоор Americano English гэдэг нэртэй. Тэгээд өнгөрсөн жилийн 1 сараас эхэлсэн бол Nodex гэдэг медиа студио гэж явж байгаа ерөөхдөө. А тэгээд энэ болохоор маркетинг зөвлөгөө үйлчилгээ, а тэгээд сошиал контент болон хөгжүүлэлт, брендинг үйлчилгээ гэх мэтчлэнгээр үйл ажиллагаа өргөжүүлээд явж байгаа. А тэгээд ерөөхдөө яг анх үүссэн түүх нь болохоор Americano дээр ингээд за тэгээд бизнестэй үн чинь маркетингтэй ингээд тодорхой юм дан гарч байгаа шүү дээ. Жижигэн ч гэсэн тэ тэнгуй за маркетинг бол айгүй чухал гэдэг юм. Энэ хүмүүс чинь над дээр ирж агаад тэгээд би мөнгөтэй болоод тэгээд буцаад багшлалтаа цалингийн өгөх юм байна. Окей. Би ганцаар яж чадахгүй учраас нөхөө ажиллах хэрэгтэй юм байна. А тэгээд бид нэр ингээд айгүй олон төрлийн контент хийж гаргахын тулд ингээд эхнээс нь мөнгө цуглуулаад танад хөрөмжөд авч эхлэв тэ. А тэгээд яг эдитер, дизайнер гэж креатив директор ангил тэгэл маркетер гэж би өөрөө маркетингаар сурч байгаа юм. Тэнд ажиллаж үзэлтэй ингээд баг маань бүрдээд эхэлсэн байхгүй. Тэгээд нэг харсан чинь сургалтын төвөөс олон сургалтын төвдөр багшлаг багш нараас олон хүн сургалтын төвийнхөө маркетинг дээр ажилласан байжсэн. Тэгэхээр за энэ тэгээд газруудаас бас ингээд манайх төр санал ирээд байгаа байхгүй. Танах ингээд манай контент хийгээд өгч болох уу? Манай сошиал аваад өгч болох уу? А манайх төр ингээд бас юм маркетинг юмнууд ихсэн ба сошиал руу нэх яах ёстой гэдэг юм бэ, тэ? Тэгээд ивентүүд хийсэн. А тэгээд ивентүүд дээр болохоор бас дахиад нөгөө дизайны ажлууд, брендингийн ажлууд, тэ? Тэгээл юм дахиад сурчлагын ажлууд гэж явж исэн тэр болгоныг манайх аваад исэн байхгүй. А тэгээд харна. Тэгээд тэндээс хойш хөрх мөнгө хийгээдсэн. Тэгэхээр за энэ ч ингээд тусдаа компани болох хэрэгтэй юм байна шүү дээ. Гэт тусна гаргаа. Тэгээд зөвхөн тэргээр нь ажиллаад одоо Americano ерөөхдөд ингээд Nodex 2 маань хооронд гэрээтэйгээр ингээд зөв ажил хийлцэж өгдөг юм хоёр тусдаа компани болцсон гэж байна. Ерөнхийдөө ер нь манай Монголдоо гэж ярихад байгууллагын ер нь social marketing контент ер нь хэр тэгээ хөгдсөн гэж харагдаж байна яг дотор нь байгаа хүн юм. Яг би бол амар тийм мундаг эксперт одоо тийм амар нарийн шинжилгээд өгнөд байгаа юм бол бас байхгүй. Гэхдээ ер нь хүмүүс ч ихсэн амар анзарч байгаа бах. Сүүлийн үед гарч ирж байгаа стартап компаниуд бол яг брендинг, дизайн, тэгээ өнгө төрх, байгаа байдал, тэр шинэлэг, тэр зүйлс олгон нэр айгүй тийм акцент өгдөг болсон. Айгүй ингээд нөгөө ач холбогдол өгдөг болсон. А мэдээч тэр нь буцаад хүний нүдэн дээр бохор одоо ингээд хүмүүс чинь тэ мадгүй юнитэл гэхэл тэнгууд ногоон өнгөөр төсөлдөг юм тийм мобикон гээд улаан өнгө гээд толгонд энэ бол брендинг байхгүй а тэгэхээр ийм зүйлийг ингээд одоо ихэнх газрууд одоо гэдэг нэг газрыг бодонгүй бид нэр шууд өнгө логон могон толгойд бууж ирэхгүй л тэдний брендинг маркетинг муу байна л гэж ерөөхд ойлгох болно гэсэн а сүүлд гарч ирж байгаа стартап компаниуд болонгууд брендинг маркетинг нүүр царай танигдах гэдэг дээр айгүй ингээд ачаалал өгч сошиал дээр айгүй сайн юм хийдэг болцсон болохоор зарим газрууд айгүй мэдэгддэг а тэрнээс өмнөх яг уламжлалт хэм маягтай тий Монголд байгаа тэр газрууд болонгот нөгөө нэг уулзсан хэтэл логотой ч юм уу эсвэл нөгөө алхан хийгээ ингээд тойруулаад тавьсан ямар ч брэнд бук гэдэг юм байхгүй одоо компани одоо брендинг гэдэг бол яг хүнийг харангуйтай бид нэг айгүй тийм гоё охин шүү тий энэ харахад нэм гоё хувцтай байна хөөрхөн царайтай байна за хөлн жоохон байгаа юм байна гэдэг чинь компани гаднаас нарахад нөгөө өнгө төрх лого гэдэг юм явж байгаа байхгүй а тэгэд брендинг чинь дахиад дотгошоогоо явж байгаа тэрний олчгоо гэхэлэр нөгөө тэр хүнтэй очиж танилцаа юм яриад үзсэн чинь нөгөө охин ингээд айгүй тийм ихэмсэх жоохон байдаг юм тий. Асуул амар тийм нээлттэй юм гоо ингээд найз шиг харилцаатай ч байдаг юм. А тэнгүүд тэр нэг юм харилцаа байгаа, хандлага байгаа, тэр нэг юм зан чанар шиг гарч ирээд байгаа зүйл нь бас компани дээр брендинг болж гарч ирдэг гэсэн. Тэгэхээр энэ болгоныг харуулах нь нөгөө типографи, өнгө төрс, үсэг, фонт тий. Тэгээд дизайн харагдах байдал нь их чухал юм шиг тий. Харагдах байдалтай хамт
тэр дан чанарын тодорхойлтууд нь явж байдаг гэсэн. Одоо юу гэдэг нэг амар юм хөөрхөн охин байсан чи би ингээд нэг юм одоо мэдгүй саарл өнгөч юм бол тэр их хөөрхөн гэж хүмүүс харахгүй шүү дээ тийм үү. Тэгэхээр магадгүй ингээд одоо чи Американа инглиш гэд манай сургалтын төв болохоор уур амьсгал нугасан юм залуу хүмүүстэй тэгээд англи ингээд нэг найц шиг заадаг тэр нэг ангийн тийм сайн сурдаг нэг сайн найз байдаг шүү дээ тийм тийм вайб таахгүй юу. А тэнгуүтэй юм хөөрхөн хөгжилтэй тэр нэг чам хичээл заадаг юм шиг биш ингээд нэг юм ингэдэш үү тэгдэш үү зали чи хэлээд үзтээ али яриад үзтээ гэдэг нэг яриулаад байдаг сургалт. А тэгэхээр тэрийг гаргаж ирэхэд бол бид нар одоо өнгөө хүртэл нэг юм зөөлөн ягаан тэг үзмэн ягаан цэхэр уусан тэг жоохон градиент оруулж ирэнгүүтээ юм энгийн симпл дүрс оруулж ирдэг юм үү те гэл мэтлэгээр гаргаж ирж байгаа гэсэн. Тэгэхээр компаниуд дээр яг тэр өнгө дүрс танай компани чинь юм мундаг ийм компани юм уу те корпорат байх тэм дүрстэй байх юм уу тэгвэл юм хурц тод одоо нөгөө шар өнгө байх юм уу улаан өнгө байх юм уу гэдэг юм тэд нар бас гарч ирдэг. Тэгээ энэ тал дээр ер нь байгууллагуудаар явж зөвлөгөө өгд юм. Яг одоо нэг газруудаар очиж зөвлөгөө өгч бол үзэж байгаагүй. Зөв хүмүүс бол ирээд зөвлөгөө авдаг. Тэ ингээд одоо намайг ч мэддэг хүмүүс ирээд холбогддог байхгүй. Ингээд нэг юм байна юм хэлгээд байна. А тэнгууд ихэнх хүмүүс бол зүгээр яг чинь ирээд зөвлөгөө авсан ч юм уу нэг ингээд яг сонирхоод ингээд уулцсан хүмүүс за ингээд брендингийн үйлчлэгээ байна. За сошиал контент хөгжүүлэлт гэдэг ажил байна. Энэ бол ингээд маш том маркетинг хэрэгслүүр болцсон байна. Тэр нь дотроо ингээд өчнөө болоос альж байгаа хгүй. А тэгээд компани болгоноос шалтгаалаад ямар маркетинг хэрэгслүүр яаж явах вэ гэдэг аюуж бол бас маркетинг зорилго гэж байна шүү дээ. Аудиенс ингээд хүмүүс танихдах гэдэг юм уу эсвэл үйлчлэгчтэй нэмэхэд байгаа юм уу? Эсвэл ингээд яах гэдэг нь тодорхой байх хэрэгтэй шүү дээ. Тэр болгоноос шалтгаалаа гаргаад ирэнгүүт хүмүүс дээр яг гарч ирдэг хэд хэдэн сул талууд байна. Ингээд нэг маркетинг юм хэл нэг амар том ажил гинт нэг өдөр эхлээл 3 өдөр яваад дуусах юм шивэл тэнгүүтээ цаа би нэг тимт олонготой маркетинг хийгээ хайчаад байдаг. А тэнгүүд яг өнөөгийн байдал дээр хүмүүсийн явалт дээр нөө маркетингийнх нь уламжлалт хэм маяг нь болохоро би сайн талах хийдэг байх юм бол танд зарлаа гэж бодоход та ишиг хийлж байгаа гэсэн. Тэнгүүд а эднийх сайн талахтай мэн хурж ирээд байгаа байхгүй. А тэнгүүд яг одоогийн хүмүүс дээр сошиал дээр ямар өргөчтэй байгаа лээ тийм. Тэнгүүд нөгөө нэг гоё талхныхын зургийг ингэж оруулангуйтай энэ зөте амар гоё хэрэгтэй мад бичлэгийн хийчингүүтэй сошиал дээр оруулах юм бол таар хойлоо зэрэг харчна гэсэн үгхгүй. А тэгээ ярьж авч үзэнгүүтээ ярдгараа ярина. Тэгээ тэр ингэ дахиад хоёр хөнгөлтгөөр 100 мянган 200 мянган зэрэг харах боломжтой гэсэн. А тэгээд ойрхон локейшнтай байгаа хүмүүс бүгд ирэх боломжтой гэдэг ч юм. Тэгэхээр өөрөхдөө сошиал контент хөгжүүлэлт маркетинг гэдэг юм бол ингэж магадгүй компанийнхаа өмнө шалтгаалдаг байх. А нөгөө талаас их юм бол илүү хөгжтэй зүйлс ч байгаа гэсэн. Одоо монголчуудын хувьд яг хандчаа өөрт чи хандчаа хүмүүсийн хувьд яг маркетингийг эхлээд хийлгэе гэж байна уу? Брендингийг эхлээд хийлгэе гэж байна уу? Энэ хоёр дээр одоо алдаа ер нь хүмүүсийн хувьд аль хэрэг гаргадаг вэ? Аха. Брендинг дээр хүмүүс од би ингээ сайн ингээл өнгө дүр яасан исэн харагдах байдал гэж зөндөө мэрж байгаа шүү дээ. Тэнгүүд хүмүүс ингээд брендингийнхаа нөхцөлгөө одоо ингээд нэг удаа явагтаад тэгээ тэр нь одоо яг маркетингийнхаа ингээд 2-3 сараар явж байгаатайгаа ингээд бараг адилхан үнэтэй магадгүй жоох үнэтэй ч юм бодо. Нэг сарын маркетингийнхаа нэг сарын маркетинг юмс брендинг нь илүү үнэтэй байгаад дий. Яг тэр чинь ингээд насны юм хийж өгөхгүй байгаа хгүй тий. Магадгүй ойр 20 жилийн хугацаанд хийж өгөх ингээд сүүлийн трендийг дагсан ингээд гоё юм гаргаж өгөхгүй дий штэ. А тэрэн дээр ингээд 2 өнгийн дотор брендинг хийгээд гаргасан гэж байхгүй. 2 сар сууна тий. А тэгээд танай компани ч яг илэрхийлэх юм гоё өнгө төрхтэй тий. Лого ингээд мишн ингээд бүх юм гаргал брэнд бүк ин гаргал фритисэн бүх юм ингээд хийж өгөх гээд байхад хүмүүс ингээд заа яах вэ жоохон үнэтэй юм байна юу гэсэн ингээд нэг 2 сар маркетинг юм аваад үдчихье гэж тий. Нэг үрд үнгийн харах гэдэг юм шиг тий. Аа тэгээд би тэгээд гээд тэгээ нөгөө нэг алхаан хэдэн лог өгч би 2 сар сурцгаа дараа нь брендинг хийх юм бол энэ 2 сар чи ямар ч хөрөнгө ингээд ажиллахгүй болчихно шүү дээ тийм үстэй. Тэгэл нөгөөдхөө ингээд дахиж ихнес нэрэл тайлбарлаж өгөө. Тэг хүмүүсээ бас нэг хүлээж авч байтал өөр нь залуу хүмүүс бол ер нь бас хайртан гойгүй. А тэнгуут яг нөгөө нэг би ч мөнгө өгөн чи надад өгнө гэдэг одоо ингээд нэг уламжлалт бүтээгдэхүүн борлуулдаг нэг 8-ны одоо тийм одоо системтэй юмнууд шүү дээ тий. Тэдний ингээд одоо бас явуулдаг хүмүүс нь зарим хүмүүс нь шүү. За бүгд нэг хэлдэггүй шүү. Тэг тий зарим ингээд яг нэг уламжлалт сэтгэхүй дээр ингээд тогтцсон хүмүүсээг тэр гээгүй тэр яахгүй хэрэггүй тийм ингээд тэрвэр яриулчихна энэ дээр сурчлагаа хийх чинь ингээд чинь гэдэг байдалтай байгаа ч эсвэл манайх аль хэдийн ингээд хүмүүсээ аваад байгаа хангалттай гэд ханддаг ч юм тэр нөгөө жижигхэн төр дотор ингээд зүйл болсон байгаа ч энэ чинь ингээд нэг өсөх дэвжих гэдэг юм байх юм бол яалт ч аваад эсвэл тэлэх хүмүүстэй нөлөөлөх өөрийгөө бостод таниулах гэдэг юм байна.
За хуучны арга барилтай гэж чинь тэгэд яг тийм хуучны арга барилтай хүмүүс яах гэж одоо жишээлбэл танаа байгуулгад очиж чаас тусламж хүсээд таа, тий. Аа яг би надаас ингээд яг ирээд тусламж хүсээд байгаа тийм хуучны арга барилтай хүмүүс алгалтаа. Би зөв ирээд тусламж хүсээсэй л гэж бодчих юм. Тэр нэг байгуулга нэг өөрчлөлт тий. Яг нэг тийм. Одоо яг ингээд чинь сүүл над дээр ингээд нэг газар ирж байгаа байхгүй юу? Тэр нь болохоор яг яадаг вэ гэхээр яг л нөгөө нэг талхнаас талх дамжин гэдэг шиг нэг хүнээс нөгөө хүний хамаг дамжаад ингээд мэддэг болцсон. Хангалттай өөрчлөлөгчтэй. Тэгэнгүүтээ уулт аюулгүй хангалттай ингээд өөрчлөлөө үзүүлээд ингээд яг одоо эргэн тойрны хойд худалдаа өгчтэй ингээд танигтаад яваад байгаа газар байгаа байхгүй юу? Тэгээд тэдний тулгамдж байгаа асуудал нь манайх нэг л болохгүй байгаад байна гэд яг юугаа болохгүй байгаагаа мэдгүй манайх нэг маркетинг дээр юм хэрэгтэй байх шиг байна гэд. Тэгээд очоод уулзаад бүх юм нь ухаж нөхөж үзээд яг ингээд сайхан зөвлөгөө өгөөд ингээд ярилцсан гууд яг л нөгөө нэг иргэнд өшөө ингээд олон хүмүүст хүрэх төрөлийг алдаад байгаа байхгүй. Тэгээд маркетинг гэдэг чинь өөртөө бас ингээд илүү хүмүүстэй хүрэх одоо customer service буюу үйлчлэгээний ажил гэдэг чинь өөрөө бас маркетинг дээр ороод явчихдаг. Тэнгүүд одоо тэгдэж штэ хэдүүл нэг гоё ресторанд ороод зөвхөн гоё аштайх юм бол нэг дахиад орчмор сондогдал те. Яг тэр шиг байхгүй. Тэнгүүд нөгөө мадгүй би те тухайн компаниас худалдаа авалт хийх гэсэн чинь тэр компани руу ингээд залгсан чинь уцаахгүй хоёр удаа уцаахгүй юм бол би өөр компани руу орчих واخгүй. Тэгэхээр би энд гамир гой маркетинг ажилласан чинь нөгөө компани customer service боёо нөгөө үйлчлэгээний ажлыг бас хийж чадахгүй л хэцүү. А тэнгууд тэднийх дээр хүмүүстэй ингээд сайн хурж болох ингээд хамтсан хүн болгоны хурж авахгүй тэгэхээр тэрнэр нэгдүгээр юу дутуулсан. Хүлээж авах чадал нь дутуу байгаа нь. А вебсайтд болох шаардлагатай байсан. Яг өөртөө гэсэн. Тэгжиж ингээд хүмүүст бас хүрэх боломжтой болж исэн. А тэгээд сошиал дээрээ бас тогтмол юмнууд оруулдаг байх шаардлагатай болж исэн гэдэг ч юм. А тэгээд одоо сошиал дээр бас нэг чатбот гэдэг систем байдаг шүү дээ, тий. Тэрн дээрээ бас хүрэх шаардлагатай гэдэг ч юм уу. А тэгээд буцаад утасны үйлчлэгээ нэ тэрээ. А тэгээд ингээд хүмүүсээ авдаг энэ яг хүмүүсээ ингээд ороод ирэхт нь л бүр ингээд бүх боломжоор нь хангадаг. Одоо ингээд чинь нэг төлбөр төлөе гэдэг нь өө манайх тэр болно, энэ болно, энэ болно гэж тэнгүүд өө за карта чи мөнгө чи пейж ашуулж ийл нэгтгэдэж штеп. Ингээд бүх төлбөрөөсөө нь болно гэж байж хад хүн ингээд ханасаач баг нэгжэрэг хамаагүй ингээд нэг төлбөр өгч болохоор яг тэр юмэг ингээд компаниуд өөр төрөй байлгачих шаардлагатай байхгүй. Тэгэхээр иймэрхүү байдал дээр бас ингээд газрууд алдаад байдаг. Тэгэхээр ер нь бол уламжлалт юмуд дээр болохоор хүмүүс яг л нэг аудиенс дээр яг нэг жижигхэн газар ингээд гаццаад байдаг. Хүмүүс нь болоод байгаа. Тэгтэн нэг л ингэж нэг томормоорч байгаа юм шиг тий. Тэг ингээд нэг яг ингээд одоо юу гэдэг вэ? Яг ингээд байж байгаатай дахиад би нэг том газар аваад тэндээ дахиад үйлчлэл явуулчих хэр энд нь ирэх хүн байхгүй гадаа шүү дээ. Тэгэхээр л маркетинг болохгүй гадаа гэсэн юм байна. Тэг эдрийг яаж одоо мэдүүлэх хэв танахаас? Одоо энэ байгууллагууд чинь мэдэхгүй байгаа зэрэг. Аха. Яг л нэг ингээд хийх юмаа хийгээд яг ингээд байж байгаа тий. Тэгвэл эдрийг яг ингээд бас энийг мэдчихвэл бас өө нэр нь тийм байх, ийм гаргалгаа байгаа юм байна. Ингэх юм байх гэдэг юм ойлгоод бас нэг арай өөрөөр ажиллаж хандах юм боломжтой болчиход байна л да. Тэгэхээр энийг яаж мэдэх вэ одоо? Яг юун дээр алдаад байгаа гэдэг аа юу? Тэгээ одоо яг өөрөө чинь одоо жишээ нь бол ийм контент сошиалт одоо ийм заавар зөвлөгөө өгч байгаа тийм контент байгаа юу? Байгууллагуудад бас танилцуулах тийм. Юу яаж болно? Nodex гэд манай хуц байгаа. Тэгээ тийшээгээ ороод өрөхөд мэдээлэлүүд авах боломжтой. А тэгээ дээрэс нь миний өөрийн хуцсар бас бичиж болно. Тэрнэр бол хангалттай. Ер нь л ийм байдیں۔ Яг одоо би эндээс ингээд 1000 удаа зөвлөгөө өглөө гэд шууд нэг хүн харангууд OB компани дээр юм хийчих гэд тех боломжгүй шүү дээ. Яг ирээд манай компани яг ийм байгаад байна. Эндрийн асуудалтай байна. Яг ийм байгаад байна гэд тхим бол эндээс ингээд гаргалгаанууд нь гаргаж өгч болно гэсэн үг байхгүй. А тэгээд бүр ингээд үйлчлэгээ бүр ингээд нарийн зөвлөгөө авъя гэдэг юм бол тоторох бүх юмнууд ингээд ухаж гаргаж ирж байгаад ингээд за яг л энэ дээр л алдаа. Одоо л яг ийм л юм хийх хэрэгтэй юм байна гэдэг юм бас ярьж болдог гэсэн үг. А тэгээд зарим тохиолдолд одоо бүх юм ганцхан маркетинг дээр тогтохгүй шүү дээ. Тэмүү заримдаа хүний нөөц ч юм уу стратегис бол менежмент ч юм уу те өөр өөр талууд дээр бас алдаанууд гарч ирэх боломжтой байдаг. Тэгэхээр тэр болгоны нь ерөөхд ингээд олох боломжтой байхгүй. Ингээд яг юм дээр алдаад байна ярилцах гэдэг ч юм уу те. Ийм юмнууд манахаас юмнууд гэж бол чи та ийм юмудаа тэр газруудаас сайхан зөвлөгөө өгнө. Тэрийг бас тасгах хэрэгтэй байна. А тэгвэл маркетинг гэдэг зүйл чи өөрөө бүтээгдэхүүний чанартай шууд холбогдно. А тэгээд энднээс амар гоё шүү дээ. Эднээс айгүй гоё, эднээс айгүй гоё гэлээсэн чинь яг очсон чинь талхан хөгжчихсэн байвал яхаа тийм үү дээ. Яг талхан авах гэсэн чинь худалдагч нь ингээд зархуу гэх муухай шүү дээ. Чийвэл яхаа тийм үү дээ. Тэгэхээр ингээд нөгөө үйлчлэгээ тэгээд яг бүтээгдэхүүний чанар гэдэг чинь ямар чухал байдаг болохоор буцаал ингээд нөгөө компанийнхаа ингээд маркетинг зартаа гоё болох юмс бүх талаас нь ирэх шүү дээ. Харах ингүүл гоё юм, тэгвэл гоё юм, тэгвэл зөндөө өөр юм. Ингүүл зөте олон мэддэг болно. Хоёул ингээд гурал ингээд бүтээрэ ингээд ярьж дундаас нь ингээд такт эн чинь жоохон болохгүй байгаа юм даа. Энийг аль гоё болгох зүйлтэй гоё болох гэдэг юм аа гэдэг чинь. Эх хүн өөрөөсөө явах гарч ирдэг.
За англи хэлний сургалт төлөвтэй тэргөө хэрэглэгчд одоо сурагчд мэдчихээ тэ. Шинэ бизнес ерөнхийдөө одоо хандлт хийрэн байгуулагдсан. А Американд бол аль хэдийн хандлтаа болоод хэд нэг тогтцсон. А Nodex дээр бол одоо манайх дээр яг 3 компани үйл ажиллагаа явуулж байгаа. Манайх дахор personal branding буюу хувийн social хөгжүүлэлт дээр бас ажилладаг байхгүй. А тэгээд бас юм инфлюенсер бэлдэж ирэх боломжтой гэсэн үг гаргаж ирэх боломжтой. Тэгэхээр нөгөө сошиал дээр хүмүүс чинь ингээд ганцхан царайлаг охин зургаа ясаар бол ингээд даагч цуглуулдаг уу яа одоо авторцсон. Хүмүүс яа тэгэхээр тэр хүн ингээд үн цэнтэй мэдээлэл өгч байгаа бол тэр хүнийг тасралтгүй даагч яадаг. А тэгжиж яг чанартай ингээд одоо хөгжөнд дэмжигч фэн бейс нь үүсчихэдэг гэсэн. Одоо фэнүүд нь үүснэ шүү дээ. А тэгэнгүүт зүгээр нөгөө нэг хөрх охин байгалах юм бол 2 жилийн дараа ээж болох хүмүүс үедэл анфоллоу хийх байхгүй юу? Ер нь бол а тэнгууд яг хөрх охин байжсна хажигвар нь ингээд нэг юм хүнд хэрэгтэй юм ингээд заагаад байдаг те эсвэл нэг юм амьдралын хэрэгтэй нэг хоёр юм хилчээд гараа явчаад байдаг охин бахан бол л нэг 2 жилийн дараа ээж болохт нь бас нэг ээж болсон хүмүүс цэн дагаад үзээс шашин гэсэн үг байхгүй юу? Тийм. Тэгэхээр тэр концептыг бариад байгууллагууд дээр ч гэсэн нэг юм гарч ирдэг инфлюенсер байх аюул жоохол бас зүгээр үү. Одоо чинь Американод дээр би байгаа болохоор хүмүүс надаар дамжуулаад очиад байгаа байхгүй юу? Тэгээ тийм одоо инфлюенсер тэрний тэр энэний энэ гэдэг хайлттай хүмүүс аягүй олон болсон шүү дээ. Тэгэхээр тийм инфлюенсер бейстэй маркетинг бас аягүй их явах боломжтой байдаг. Тэгээ манайх одоо 3 компани тэгээд нэг инфлюенсер одоо хов хүний брендинг дээр ажиллаад явж байгаа. Тэгэл сошиал дээр гарч ирэх таны өнгө төрх ямар байх ингээл компани брендинг шиг хүн дээр надад яриад хэлсэн. За ямар царайтай хойлоо гэл. Одоо хүмүүст юу ярих ямар үнцэн төгөх юм гэл. Тэгэл тэрийг яриад авчихсан. Дөнгөж оюутан за 20 хүрж байгаа хөөхтэй. Харин амар яг ингээ ярихаар би амар pop сагдаад байна. Өөрөө хөтлө. Маш их юм хийж дээ. Маш их юм одоо бүр хийгээд эхлүүлчихээ явж байна. Бас бахарах ч юм ямар. Гэтэ яг ингээд нөгөө нэг би бол наан нэг гарч ирж байгаа нөгөө нэг маркетингийн бас нэг хэрэгслүүр байгаа байхгүй гарч ирдэг инфлюенсер хөрх ярьдаг хүмүүс танилцдаг тэгээ надаар дамжуулаад миний одоо хийж байгаа бизнесүүд хүмүүс мэдчихэж байгаа үйлчлэгнүүдийг а тэгвэл яг тэр нөгөө бизнес үйлчлэгээ багш тэр нөгөө график дизайнер креатив директор маркетер хүмүүс нь болохоор нөгөө яг нарийн мөрөгчлөхийн нэг сураат өгсөн юм мундаг хүмүүс нөгөө байхгүй тэгээ би бол ингээд зөвөр урт нь гарч ирээд манахстай гоё манахстай гоё гэдэг хүн байдаг гэсэн. За маш их баярлалаа бидний урилгыг хүлээн авч ирж бас студид маань ярьслаа өгсөнд. Баярлалаа. Баярлалаа үзэгчдээ. Өглөөний минь Улаанбаатар хөтөлбөрийн өглөөний зочноор анар маань оролцлоо. Үзэгч та бүхэнд маань бас шинээр бизнес эхлүүлж байгаа ч юм уу тий. Нэг л ивэ олчихгүй байх юм бол бас туслах ийм найдвартай хүмүүс бас байх юм ээ шүү. Бас хандаад үзэх юм бол илүү таны одоо бизнес өр нөлөөтэй юм байна ч гэдэг юм уу тий. Энийхүү талаар мэдээлэл үзэгч та бүхэндээ хүргэлээ. Өглөө хөтөлбөр та бүхэн үзэгчдээ маш баярлалаа. Хөтөлбөр маань энэ төрөлд өндөрлөж байна. Маргааш өглөө эргэн уулзлаа. Тэр баяр та. Баяр та.